Сайн бацгаана үзэгчдээ, цагийн урд мэдээллийн хөтөлбөрийн бямбгаргийн дугаар эхэлж байна. Эхлээд үзэгч та бүхэн өнөөдөр үзүүлэхээр бэлтгэсэн мэдээллийн товчид анхаарлаа хандуулна. Өчигдрөөс эхлэн шатхууны үн 100 төгрөгөөр бурлаа. Харин өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн буурав. Манай сурвалжлагч тодрууллаа. Цагийн урд соёл урлагийн булангараа өвлийн үгний дүрээрээ мөнхөрсөн ардын жүжигчин гомб сүрэнг онцоллоо. Нийслэлчүүд амралтын өдрүүдээр аялах шин чиглэлтэй боллоо. Германы эрх баригч Христийн ардчилсан холбооно Ангела Меркелийн оронд шинэ удирдагчаа сонголоо. ОПЕК болон тус байгууллагад багтдаггүй орнууд нефть олборлолтын хоногийн хэмжээг 1.2 сая баррелаар бууруулах тохиролцоонд хүрчээ. Одоо эдгээр болон бусад мэдээний дэлгэрэнгүй анхаарлаа хандуулна. Манайд шатхууны үн нэмэгдэх зургаар бүх юмны үн ханш өсдгөө. Харин өчигдрөөс эхлэн шатхууны үн 100 төгрөгөөр буурахад өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн буурав гэдгийг манай сурвалжлах хэсэг тодрууллаа. Уул уурхай хүнд үйлдвэрийн яамнаас гаргасан үүрэг чиглэлийн дагуу өчигдрөөс эхлэн шатхуун түгээх станцууд үнэ 100 төгрөгөөр буулгасан. Гэвч өнөөдөр шатхуун 100 төгрөгөөр буурсан танаа дээр яа буураг байгаа вэ? Мэдгүй юм да. Мэдээ ирээгүй л. Би мэдэхгүй над мэдээлэлээр над тэгж үн буулгаж хэлээгүй шүү дээ. Харин нэг 100 төгрөгөөр буурна гэсэн нэг яриа байгаад ерөөсөө буухгүй шүү дээ. Нэмэгдэхээ болохоор 3 4 зүгээр нэмэгчээр буухаа болохоор ерөөсөө буудаггүй. 100-аараа ч ихлэ буучвал хэрэгтэй л. Өглөө би эндээс содоос саяхан би авахд бас буугаагүй л хэлээ. Колокот буугаагүй юм шүү. Бүгд л яг л адилхан л шүү дээ. Бүгд л адилхан тэгэл энэ чинээс аваас урцсан юм ч одоо яа. Одоо тэгэхээр буух ч юм уу буухгүй ч юм мэдэхгүй шүү. Төлчний үний ялимгүй өсөлт иргэдийн нуруунд дээр том ачаа болж очдог. Шатхууны үн буурсан ч өргөн хэрэглээний үн буураагүй байгааг иргэд хэлж байна. Байнга өөрчлөлтөд дэлгүүр нь өдөр бүр хэрэгэлдэг хүнсний бүтээгдэхүүний үнэ нэг л мэтгэд нэмээд мөнгө нь хүрдэггүй хэцүү байдаг гэдгээ хэлж байна. Та хандлагын өмнө хэдээр авдаг байсан? 1150 байсан одоо 1250 болсон байна. Буухгүй. Сүүний яг энэ нэг жижиг сүг ах нэг 1100 тал байд юм. Зарим дэлгүүрүүд 1200 байж л бас. Манатын дэлгүүрүүд 1200 байдаг л. Байцааг бол шууд хувааж авдаг заримдаа. Хөнгө нь өрөхгүй болохоор. Тий, нэмэгдсэн байдаг. Үнэ хамаагүй их нэмсэн байгаа юм чинь. Нийлүүлэгч байгууллагууд л өөрсдөө үнийхээ бензинийнхаа үнийг буулгаж яхад дагаад буулгаж явах хэрэгтэй байхгүй. Тийм байхгүй. Өсөлтөө бол 3 4 дахин 3 400 нэмждэг. Бууллаа гэхэд л 50 төгрөг тий. Иргэдийнхээ юг хорч бас ер нь л тэгдэг шүү. Тухайн дэлгүүр бараа бүтээгдэхүүнээ захиалгаар авдаг. Тэд үнэ бууруулахгүй бол лангуун дээрх барааны үн буурах боломжгүй гэх хариултыг худалдаа эрхлэгчид өглөө. Танаас л нэмэгдсэн юмсан. Яагаад нэмэгдсэн гэхээр бензиний үн нэмэгдсэн. Одоо нэг өссөн бараа буцаад хийжээс бохгүй. Бензин нэмэгдэх болгонд 2-300 төгрөг нэмэгддэг. Тэгээ сая бензин буурсан чи буураагүй. Адилхан нэмэгдэлтэй явж байгаа. Шатхууны үн энэ жил 1, 2, 7, 8, 10, 11 сард нэмэгдсэн байна. Үнэн нь өсөх тусам өргөн хэрэглээний барааны үн сургаар нь өсдөг. Тухайлбал өмнөх сарын шатхууны үнийн өсөлтөөс болоод талах 100-аас 200 төгрөгөөр нэмэгдсэн, харин буурахад ямар ч өөрчлөлтгүй байгааг иргэд шүүмжилж байна. Мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэхдээ тэмцэх олон улсын байгууллагын зүгээс манай улсын банк санхүүгийн салбарыг эрсдэлтэй гэж үнэлээ саарл жагсаалтанд оруулах тухай сануулга өгсөн. Тиймээс санхүүгийн салбарын эрсдлийг бууруулах чиглэл шаардлагатай хууль тогтоомжийг улсын их хурл баталж энэ оны 7 дугаар сараас мөрдөж эхлэхэд байгаа. Хуулийн хэрэгжилтийн нөлөөгөөр с ижигтэй гүйлгээг мэдээлэх үүрэг бүхий этгээдүүдээс ирэх мэдээллийн тоо 2 дахин өссөн байна. Шинэ хуулиар 20 сая төгрөгнөөс дээш бэлэн мөнгөний гүйлгээ, анх удаа хийж байгаа санхүүгийн гүйлгээ, бусдын нэр өмнөөс гүйлгээ хийж болзошгүй байдал тогтоогдсон бол улс төрд нөлөө бүхий этгээдүүдийн гүйлгээ, олон улсын хоригт орсон байгууллага, хувь хүний гүйлгээ зэргийг с ижигтэй гэж үзэж байгаа юм байна. Дээрх ангилалд багтсан гүйлгээний тухай мэдээлэл банкнаас бусад санхүүгийн салбарын хэмжээнд өнгөрсөн оны 3 дугаар улирлын байдлаар 10,000 гаруй бүртгэгдэж байсан бол энэ оны мөн үед 24,000 гаруй болж нэмэгдэжээ. С ижигтэй гүйлгээ хийгдэж байна гэдэг нь мөнгө угаах гэмтэрэг үйлдэгдэж байна гэсэн үг биш, урдчлан сэргийлэх үйл ажиллагаа идэвхжиж байгааг л харуулж байгаа юм байна. Санхүүгийн байгууллагаар үйлчлэг авч байгаа бүх иргэд иргэний бичвэрнтэй үзүүлж иж үйлчлэг авах ёстой. Шаардлагатай с ижигтэй гэж тогтоогдсон хууль заасан үндэслэл тогтоогдох юм бол бизнес төлөвлөгөөгийн эсвэл нэмэлт одоо гэр бүлийн батлагч гэдэг юм өөр нэмэлт мэдээлэл авах шаардлага гардаг.
Энэ мэдээллийг өгөөг байгаа тохиолдолд Монгол улс үйл ажиллагаа явуулдаг ямар ч санхүүгийн байгууллага тэр үнэтэй гүйлгээ хийхгүй татгалзах үүрэгтэйгээ тойлон заасан. Мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэхээс сэргийлэх энэ хуулийн нөлөөгөөр авилга албан тушаалын гэмтэрэг хууль бусаар хөрөнгөжих бүхий л үйлдэлийг хянах боломжтой болж байгаа юм. Гэхдээ иргэн аж ахуйн нэгжүүд энэ хуулийн ач холбогдлыг ойлгож мэдээлэх үүргээ сайн биелүүлэх нь чухал юм а. Бид нар терроризмыг санхүүжүүлдэг юм шээ гэсэн ойлголтыг авдаг. Гэтэл энэ ойлголтын цаана асар их тийм далд эрсдэл байдаг. Энэ маань нэгсэндээ тухайн этгээдийн нэрийг ашиглаад иргэний хуулийн этгээдийн нэрийг ашиглаад мөнгө угаах магадгүй санхүүгийн терроризмыг санхүүжлэх үйлээс явуулах боломж нээлттэй байдаг. Хэдийгээр олон улсын байгууллагын шахалтаар бид энэ хуулийн шинжилгээг хийсэн ч санхүүгийн салбарт зайлшгүй хийх шаардлагатай ажил байсан. Аливаа гэмт үйлдэл бүрт санхүүгийн улмөр үлддэг. Үүнийг илрүүлэх, урдчлан сэргийлэхийн тулд бүхий л мөнгөн гүйлгээ түүнтэй адилдах мөнгө угаах эрсдэлтэй бүхий л үйл ажиллагааг бүртгэх хянах асуудал чухал байгаамаа. Өнөөдөр боловсролын салбарын авилга цэцэрлэгээс эхлээд бүх шатны байгууллагад гарч үндэсний аюулгүй байдалд нөлөөлөх хэмжээнд хүрснийг холбогдох албаныхан хэлж байна. Өөрөөр хэлэх юм бол цаашид боловсролын салбарын тогтолцоо энэ байдлаараа үргэлжлэх юм бол нийгэм тэр чигээрээ авилгалыг хэвийн зүйл мэт хүлээн авах эрсдэлтэй гэдгийг онцолж байна. Сургуулийн хүүхэд ангийн дарга болохын тулд ангийн хүүхэд бүрт 1000 төгрөг өгсөн гэх яриаг эцэг эхчүүд цахим орчинд мэдээлсэн. Энэ бол боловсролын салбарын авилгал ямар хэмжээнд байгааг харуулж байгаа нэг жишээ юм а. Үүнээс гадна цахим орчинд улсын сургууль цэцэрлэгт бүртгэж өгнө гэсэн зар хичээлийн шинэ жил эхлэхэд гарч эхэлдэг. Үүнийг бид хэвийн үзэгдэл мэт хүлээн авдаг болжээ. Одоо жишээлбэл ашиг сонирхлын зуршил дээр хүртэл одоо захирал нь багш нартаа орифлемийн бараа бүтээгдэхүүн одоо тараагаад ингээд юу адагч гэж яах шиг иймэрхүү гомдлууд ч байна. Их мэтэр ингээд маш олон төрөл байна. Мөнгөн нүгээр илэрхийлэхэд одоо баш бага боловч цаана учруулж байгаа хор уршиг нь юу вэ гэхээр ирээдүй хойч үе болж байгаа залуу үеэ бид нар авилга авах үзэл санаатай нэг авилгыг дэмждэг те авилгаар ажиллавал альва зүйлийг бүтээдэг болгоно гэсэн ийм үзэл хандлага бүхий одоо залуу хойч үеийг бий болгох нэг. Ихтэй сургууль төгсөгчдийн дийлэнх нь хуульч, шүүгч, эдийн засагч байгаа нь авилгын асуудал нэмэгдэх нэг шалтгаан болж байгааг тайлбарлаж байна. Түүнчлэн боловсролын салбарын авилгалд улс төрийн тогтворгүй байдал хамгийн их нөлөөлж байгааг холбогдох албаныхан хэлж байлаа. Маш олон удаа ингэж хөтөлбөр солидог байж байгаа. Тийм учраас хамгийн түрүүнд их хурл засгийн газрын төвшөнд боловсролын бодлогыг тогтвортой авч явах тийм одоо эрх зүйн орчныг бүрдүүлээд боловсролын яам гэдэг юм уу энэ хариуцсан байгууллага нь өөрөө их тийм тогтвор сууршилтай чадал чансаатай улсууд тогтвор сууршилтай ажиллаж энэ бодлогыг тууштай ямар нэг тийм одоо энэ ёс зүйн асуудлыг анхаарах гэдэг ингээд их олон юм ярьж болно л доо. Нийслэлийн мэргэжлийн хэлтийн газар боловсролын байгууллагуудад хийсэн сүүлийн 3 жилийн хяналт шалгалтын дүнг танилцуулсан. Ингээд дийлэнх байгууллагуудад зөрчил илэрсэн байна. Үүн цэцэрлэгийн хүүхдээс мөнгө хураад сургалтанд хамруулсан тоног төхөөрөмж шинээр авсан зөрчил их илэрсэн байна. Гэх мэтлэн салбарын асуудал их байгаа учраас боловсролын салбар эх оныг хариуцлага ёс зүйн жил болгон хөтөлбөр хэрэгжүүлнэ гэсэн юм а. Авилгагүй байх эрх зүйн орчин бол Монгол улсын хэмжээнд хангалттай байгаа. Манай салбар дээрч байгаа авилгын эсрэг үндэсний хөтөлбөр нь батлагдсан байна. Шилэн даасны хууль гэдэг юм уу? Одоо хамгийн сүүлд 2018 онд багш нарын ёс зүйн дүрм батлагдчихлаа. Тэгэхээр энэ ёс зүйн дүрм дээр багш хүн ийм байх ёстой. Хэрвээ та энийг ингэж зөрчих юм бол ийм одоо хариуцлага хүлээнэ гэдэг нь тодорхой байж байгаа. Тэгэхээр бид нар хангалттай байгаа эрх зүйн орчиндөө хангалттай байгаа гарсан хууль дүрм журмаа биелүүлээд ёс зүйтэй ажиллах асуудал. 2017 онд авилгатай тэмцэх газарт ирсэн нийт өргөдөл гомдлын 13.9% буюу 184 нь боловсролын салбартай холбоотой байжээ. Харин энэ оны хувьд авилгын гэмт хэргийн шинжтэй 69 гомдол, авилга ашиг сонирхлын зөрчилтэй холбоотой 11 өргөдөл гомдол ирж үүнд хяналт шалгалт хийж байгаа юм байна. Үүний дийлэнх нь өнөөх сургууль цэцэрлэгийн хүрэлцээгүй байдлаас үүдсэн асуудал гэдгийг албаныхан хэлж байлаа. Өргөн хэрэглээний нэг удаагийн нийлэг уутыг эх оны 3 дугаар сарын 1-ээс эхлээ худалдаанд гаргах хэрэглэхийг хориглосон. Хориглох шийдвэр гарсан нь нэг хэрэг. Харин иргэдийн өдөр тутмын хэрэглээ болж хэвлсэн гялгар уутыг ашиглуулахгүй байхын тулд ямар зохицуулалт хийх шаардлагатай вэ? Энэ асуудлаар бид дараах сурвалжилгыг бэлтгэлээ. Та бүхний харж байгаа эдгээр уут бол бүгд хориглогдох заалтанд буюу тэг 1033 мм-ээс нэмгэн уутнуудаа. Засгийн газрын гаргасан тогтоол бүх төрлийн тэг 1033 мм болон түүнээс нэмгэн нэг удаагийн нийлэг хэлсэн уутыг худалдаалах, импортлох болон үйлдвэрлэхийг хориглосон гэж заасан. Хориглосон заалт нь талхны уутж орж байгаа.
дэлхийн болон Монгол улсын статистикуудаас харж байхад энэ хоол боловсруулах замын ялангуяа хотоод улаан хоолой, илэгний өвчлөл нэмэгдэж байна, хавдар нэмэгдэж байна гэж байгаа нь бол бас энэ нийлэг материалаар хийсэн сав баглаа боталтай холбоотой юм а гэж энэ олон улсын эрдэмтэд бол тогтооцсон байгаа шүү дээ. Жил бүр манай улсад хэдэн мянгаар тоологдох гялгар уут импортоор орж ирдэг. 2017 он гэхэд 4,000 тонн нийлэг уутыг импортлсон байна. Мөн дотоодын 40 гаруй үйлдвэр энэ төрлийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж дотоодын хэрэглээний 30%-ийг хангаж байгаа. Та хоёр хичнээн тийм тор ашиг. Зөндөө мөр хэдэн 30 40 50 хэдэн зуурайлууд байна. Одоо энийг жоохон мэдчихэд хүм болгонд хийж өгч байгаа шүү дээ. Ганцаас авсан л хийж өгч энийг ч одоо. Ирээдүйн хойч үе ботсон ч гэсэн байгаль хэлийг хамгаалах үүднээс болж өгвөл тий давуу утаа хэрэглээ заншчул зөвл гэж бодчих. Даван торыг бол хүмүүс нөгөө хям үнэтэй болохоор савдгүй ч матгүй тэр болгоо. Яа бас барай яваад идэггүй те. Нэг гурил авсан ч авна гэж дайрдаг байхгүй. Угаасаа яг өөртөө бодоод улс хорноо бодоод ингээд хог моггүй байя гэж бодох юм бол ийм уул хэрэг. Угаасаа бүрхөвчтэй энэ юм чинь хүн өөрөө л нөгөө уутаа бэлдчихэл аваад явах хэрэгтэй байхгүй юу. Одоо энийг ч жишээ нь энэ гурил энэ те. Уутал гэж нөхөн штэ. Тогтоол гарах нь эхний алхам. Хэрэгжүүлэхэд иргэдийн оролцоо хамгийн чухал. Хамгийн гол нь гялгар уутны хэрэглээг орлох бүтээгдэхүүнийг хэрхэн хангах вэ гэдэг асуудал үүсэж байгаа. Гялгар уутны оронд нэг удаагийн цаасан уут болон дааван уут шилний хэрэглээг нэмэгдүүлж дотоодын үйлдвэрүүдийг бодлогоор дэмжихийг төлөвлөж байгаа юм байна. Шийдвэр гарсан, энийг бол хоригдсон. За альва хоригдсон үйлдвэрлэл үйлчилгээг явуулж байгаа этгээдэд хуулийн хариуцлага ногдуулах санкцууд зөрчлийн тухай хууль болон салбарын хууль тогтоомжуудад бол заагдсан байдаг. Тэгэхээр аж ахуйн нэгж байгууллагууд дээр бол хуулийн даваа хариуцлага ногдож явах нь бол тодорхой гэсэн үг. Өнөөдрийн байдлаар дэлхийн 60 гаруй орн нийлэг уутны хэрэглээг хязгаарласан хуультай. Тухайлбал Африкийн 15 улсад нийлэг уутыг хориглох хууль тогтоомжуулаад татварын бодлого үйлчилж байгаа бол хамгийн сүүлд Кен улс нийлэг уут импортлох болон бусад тохиолдолд 40,000 Америк доллараар торгох 4 жил хүртэлх хориг хууль баталсан. Энэ нь дэлхийн улс орнууд байгаль орчноо хамгаалахаар тэмцэж байгаагийн нэг хэлбэрээ. Цагийн урд мэдээллийн хөтөлбөр соёл урлагийн булангаараа үргэлжилж байна. Бид өмнө нь соёл урлагийн эргэн тойрон тулгамцсан асуудлуудыг ярьж байсан. Харин өнөөдрийн хувьд Монгол Улсын урлагийн салбарт харамгүй зүтгэж нэр алдран төгсөн эрхэм уран бүтээлчийн талаар ярих юм а. Студид манай нэвтрүүлэгч Алтан Багаан ажиллаж байна. Оройн төргий багнаа. За, үзэгчдээ оройн төргий. За, энэ онд мэндэлснийхэн 100 жилийн өмнө тохиож байгаа Монгол Улсын хөтөлбөрийн баатар төрийн шагналд ардын жүжигчин Гомбоживын Гомбосрөнгойг бид энэ удаа онцолж байгаа. За, энэ хүний бүтээсэн дүр хойжвын уран бүтээлчдэд үлдээсэн үлгэр дуурайл нь дундрашгүй их. За, тэрээр 1918 онд одоогийн Төв аймгийн Бүрэн суманд төрж байж 13 наснасаа эхлэн төмрийн лантуучин моторчноор ажиллаж байгаад 1935 оноос Улаанбаатар хотод жолоочоор ажиллаж эхэлсэн. За, ингээд одоо 1942 онд улсын Төв театрын жүжигчний шалгалтад тэнцэж жүжигчний мэргэжилтэй амьдралаа холбожээ. За, Гомбосрөнгой улсын драмын эрдэмийн театрт нийтдээ 62 жил ажилласан байдаг. За, энэ хугацаанд бол үндэсний жүжигт 200 гаруй дүр, гадаадын сонгодог жүжигт 10 гаруй дүр, за дээр нь нэмээд 20 орчим уран сайхны кинонд одоо шилдэг сайхан дүрүүдийг бүтээсэн байдаг. Ингээд түүний талаар улсын драмын эрдэмийн театрын найруулагчид эргэн дурсаж байна. Манцгаас исэн хатан гэж жүжигт цагаан цэргийн даргын олон хэсэгт гарч тоглоод эндээс уран бүтээлийн гарааг эхэлсэн байдаг. 10 гаруй жил театрт дагалдан жүжигчнээр ажилласан. 1955 онд Уильям Шекспирийн Отелло жүжигт анх Отеллогийн дүр тоглосноор ийм дэлхийн хэмжээний том жүжигчин сонгодуудыг тоглох хэмжээний ийм жүжигчин гарч ирлээ шүү гэдгийг зарласан. Багнаа тэгэхээр Гомбосрөнгойг алтан үеийн жүжигчид маань бүгдээрээ багш хэмээн хүндэтгэн ярьдаг. Яг албан ёсоор багшилж исэн үеийг нь бас үзэгчдэд сонирхуулаач. За тэгээ. За, тухайн үеийн улсын багшийн дээд сургуульд кинодрамын анги 1959 онд нээгдсэн. За, Гомбосрөнгой бол тайзны хэл ярианы багшаар нь анхлан ажиллаж байсан хүн. Тэгвэл одоо шавнырын яриаг хамтаа хүлээ авъя. Өөрөө их хөдөлмөрч хүнэлдэг зүгээр сууж чаддгүй. Тэгэд оройл дээрээ дүр дээрээ мундаг ажилдаг. Ер нь үлгэр жишээч. Ёстой дэлхийн жүжигчин. Тэр олон сонгодог тохиолдолд дэлхийн жүжигчин. Уран бүтээлч биднэрт бол дандаа эцгийн сэтгэлээр ханддаг байсан. Өөрөө хувцаа их сайхан өмсөн, аливаа юмд бол их зарчимч хандан, өөрийнхөө эрүүл авахд бас их анхаарна. Гомбосрөнгой Монголын радиод 700 орчим үлгэр уншсан байна. За, одоо ч
Монголын радиогийн алтан санхан мөрөгт энэ үлгэрүүд хадгалаас тавиадаг эргээд сонсоход одоо хэл шинжилд бол үнэтэй хувь нэмрээ оруулсан ийм үлгэрүүд, ийм одоо бүтээлүүд байжээ. Хүүхэд багчуудтай радио микрофоноор дамжуулж яг тэр хүүхдүүдийг эргэн тойруулаад суулгачгаа ярьж байгаа юм шиг тийм одоо уур амьсгалыг бий болгоод өөрөө тэгж тэднэрт тийм одоо тийм ээ уян зөөлөн, уян налархай их аминчлаж үг сургаалan айлдаж хэлж өгч байгаа юм шиг хүүхдүүд багчуудын ой тойнд нэг суудлан хийж өгч байсан. Гомсрон гэдэг бол тэр аяараа өөрөө судлагдах уу, тэр аяараа монголч бишний дэг жайгийг өөртөө бүрэн агуулж байсан тийм жижигч юм байна гэж би өнөөдөр харж байгаа. Монгол өвлийн өвгнийг бид төсөөлөхдөө гомсронгуйн дүрээр төсөөлдөг. За тэрээр 50 гаруй жил тасралтгүй өвлийн өвгний дүрийг мөнхөлсөн. За тэгвэл түүнээс хойш Монгол улсын гавьяа жүжигчин жаргал сайхан энэ дүрийг өвлөн авсан. Тэр хүний одоо алхаа гიშгэ, дуу хоолой, хөдөлгөөн энэ бүгдийг би бол өвлж явъя гэж дандаа дотроо хадгалж явъя гэж дандаа бодож явдаг. Тэр ч утгаараа одоо миний өвлийн өвгөнд одоо тэр хүний одоо дүр төрх хөдөлгөөн үйлдэлүүд бол тодорхой хэмжээгээр бас байдаг. Зөвхөн жүжигчин гэдэг энэ чиглэлээр биш, хүн, эцэг хүн, эргэн хүн, багш хүн ямар байх вэ гэдгийг хойч үедээ үлгэр дуурайл болгож үлдээсэн ийм хөө гэж би бодож байна. Гомсронгуй урлагийн салбарт оруулсан хувь нэмэр бол барагдахгүй их л дээ. Тэгэхээр бас гэр бүлийнхнийхэн талаар үзэгчид сайн мэдгүй ч магадгүй гэр бүлийнхнийхэн талаар хойлоо яриа л да. За тийм. За гомсронгуй бол одоо нэг хүү 7 охинтой хүүхдүүд нь загнуулж үзээгүй гэж ярьдсан билээ. За урлагийн хүн болсон хойно томилтоор их ажил нь тухайлбал 1980-аас 1995 оны хооронд бол төл аян гэж болдог байсан юм байна. Энэ аянаар малчтын гэрт очиж тоглолтоо үзүүлдэг байж. За тэр болгонд нь эхнэр нь одоо бүх юмыг сайтар бэлдээд явуулдаг юм байжээ. Хөдөө барига дээр явахаараа таслаа хийдэг гантил чирээд явж идэг. Одоо 5 кг-ийн 2 гантилтай дүрээ бүтээхийн төлөө явна болохоос биш бие тоон гэсэн асуудал байхгүй. Жүжигчин хүн бие тоож болдгүй юм шүү гэдгийг бас бид нарт үлгэрлэн үзүүлсэн. За жүжигчин гомсронгуйн энийг хөтөлбөр бүтээлийг төр засаг үнэлж хөдөлмөрийн баатар хэмээх эрхэм алдрыг Монголын урлагийн салбарт бол анхлан гомсронгуйд олгосон байдаг. За мөн Уильям Шекспирийн эмгэнэл 5 зохиолын 4-т нь голлох дүр бүтээсэн ийм жүжигчин бол дэлхийд ховор гэдгийг урлаг судлаачид онцлон тодтогч байсан юм а. Баярлалаа багнаа амжилт хүсье. Эрхэм үзэгчдээ цагийн урд мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Цагийн урд хөтөлбөр энэ 7 хоногт ажиллах хүч ба ихтгэлцэл сэдвээр цовруул сурвалжлага бэлтгэн хүргэж байгаа. Өнөөдөр ажиллах хүчний бодлого болон гадаад дотоодын ажиллах хүчний талаар хөндлөө. Манайд одоогоор 95 улсаас 8000 орчим гадаадын иргэд хөдөлмөр эрхэлж байна. Бүтээн байгуулалтын үйлдвэрлэлд манай улс гадаадаас ажиллах хүч оруулж ирдэг. Хөдөлмөр эрхлэх зөвшөөрөл авсан иргэдийн дийлэнх нь бүгд найрамдагтад ард улс, бүгд найрамд гарчсан Солонгос ард улс, бүгд найрамдах Солонгос улс, Оросын холбооны улс, Америкийн нэгдсэн улс, бүгд найрамдах социалист Вьетнам улсын иргэд барилга, уул уурхай, зам тээвэр, боловсруулах үйлдвэр, боловсруулалтын салбарт ажилладаг. Өвлийн үйлдвэрлэлд хэвчлэн гэрийн үйлчлэгч зөвлөх үйлчлэг үзүүлэх иргэд хөдөлмөр эрхэлдэг юм. Тухайлбал 2015 онд 38000, 2016 онд 27000, 2017 онд 19000 гадаадын иргэнд хөдөлмөр эрхлэх өөрчилсөн зөвшөөрөл олгосон нь 2016 онтой харьцуулахад 35 орчим хувиар буурсан байна. Чаашлаж бууруулах бодлого баримталж байгаа гэдгийг салбар яамнаас мэдээллээ. Тодорхой бүтээн байгуулалтын ажлууд бол өнөөдөр бол техник технологи хөгжил бол маш урттай явж байна. Тийм учраас одоо тэр Монгол улсад байхгүй мэргэжлийн улсуудыг бол авахаас өөр аргагүй байна. Дээрээс нь одоо энэ томоохон бүтээн байгуулалтууд бол бас гадаадын хөрөнгө оруулалтаар явж байна. Гадаадын хөрөнгө оруулалтаа энэ авах энэ гэрэн дээр бол бас энэ ажил хүчээ бол тухайн орны хөрөнгө оруулж байгаа орны одоо бас нөхцөл шаардлагыг бол бас хас өөр аргагүй юм байдал байдаг. Ингээд энэ 2018 онд бол бид одоогийн байдлаар бол нэг 8000 гаруй хүн байна Монгол улсад ажиллаж байна. Гадаадаас. За энэ үзүүлэлт маань бол бас 1231 хүртэл буурна гэдэг. Бид бол энэ 2018 онд тавьсан зорилтоо бол биелүүлж нэ гэсэн төлөвлөгөөтэй явцгаа. Гадаадын ажиллах хүч ажилуулсан тохиолдолд хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг 2 дахин нэмэгдүүлсэн төлбөрийг манай улсад төлөх ёстой. Тухайлбал гадаадын нэг иргэн одоогийн хуулиар 480 мянган төгрөг сар бүр төлнө гэсэн үг.
Энэ мөнгө хөдөлмөр эрхлэлтийг дэмжих санд төвлөрч хөдөлмөрийн зах зээлийг дэмжих, Монгол иргэдэд ажлын байрыг нэмэгдүүлэх, сургалт зохион байгуулах, жижиг зээл олгоход зарцуулдаг байна. Манай улсаас гадагшаа ажиллахаар явж байгаа иргэдийн хувьд жилд 1000 гаруй хүн хуулийн дагуу гэрээгээр хөдөлмөр эрхэлдэг байна. Нийгмийн эдийн засгийн байдал бол манай сайнг байгаа. Энэтэй холбоотойгоор одоо Монгол залуус бол одоо гадаад явж ажиллах сонирхол их төрсөн байна. За эдийн засгийн одоо өсөлт 11, 12, 13 онод бол одоо энэ Монгол залуус гадагшаа явж ажиллах төр сонирхол бол багассан. Солонгос улстай бол одоо жил болгон квота тохирдог. Одоо тохироогүй байгаа учраас 18 оны квотыг бүдэн Солонгос улс бол бас ээж байгаа ажилтнаа манай Монгол залуус бас тэнд зөвшөөрөлтөй бус очиж ажил эрхэлдэг. Тэрнээс шалтгаалаад бол бас энэ албан ёсны явдаг юмнуудыг багасгах гэсэн юм яриа байдаг. Гэвч одоо бид нар бол энэ багасгахгүй талаар өнөөдөр Монгол улсад бас ажлын байр тэр болгон одоо илтгэх биш байгааг харгалзаад энэ квота нэмэгдүүлээч гэсэн саналыг тавьж байна. Засгийн газрын 2020 оны хөтөлбөрийн хүрээнд хөдөлмөрийн зах зээлийг хөгжүүлэх, мэрэгжилтэй ажилтан бэлтгэх, ажлын байраар хангах, гадаадын ажиллах хүч мэрэгжилтний тоог 50%-аар бууруулахаар төлөвлөжээ. Малын тоо толгой өсөх хэрээр зэрлэг амтны бэлчээрийн нөөцөд нөлөөлж эхэлсэн. Тиймээс зэрлэг амтан хамгааллын асуудалд орон нутгийн иргэдийн оролцоог хамруулах хэрэгтэй байгаа юм. Гэвч манад энэ менежментийг хэрэгжүүлэхгүй орхигдуулж байгааг салбарынхан хэлж байна. Сүүлийн үед зэрлэг амтад олонний хөлийн газар өвсдөжэл ус хайж ирэх тохиолдол гарсаар байгаа юм. Жишээлбэл шивээгоо уурхаан төмөр замын хашаан доторх өвсөй гэдгээр зээр сүргээрээ орсон байгааг таарж байна. Эхний гарцуулал ихтэй дороодсон газар дэжил урмал тарих. Бас нэг одоо боломж нь юу вэ нөхлөөр бол одоо би хойдо хараад байгаа нэг бэлчээрийг одоо сэргээх сайжруулах энэ чиглэлийн ажлуудыг бас хиймээр байна. Баян-Онгор аймгийн ан агнуурын орлого өнгөрсөн онд 473 сая болжээ. Үүний тал хувийг нь хуулийн дагуу тухайн аймгийн ан агнуурын салбарт зарцуулах ёстой. Гэтэл энэ хөрөнгийг өөр зүйл зарцуулж байгаа нь салбарын нэг асуудал болж байна. Баян-Онгор аймгийн зэрлэг амьтдын тоо өсч энэ оны байдлаар 1500 их 2500 орчим буг 1000 гаруй угалц бий гэсэн дүн гарчээ. Тэгэхээр сум орон нутгийн хувьд бол зарим сумдууд тэр хуулийн дагуу зарцуулахгүй өөрсдийн сумын төсвийн одоо нэг алдагдалт нөхөх маягаар ажиллаад байгаа. Хууль хэрэгжүүлэхгүй байгаа иймэрхүү хүндрэлүүд бол их гарч байгаа. Манай дамтны тухай хууль 2012 оноос хэрэгжиж эхэлсэн. Энэ хуулийг хэрэгжүүлснээр салбарт эерэг үр нөлөө авчирсан ч нөгөө талаас ан агнуурын менежментийг сайжруулахад эргээд харах зүйл байгааг салбарынхан хэлж байна. Социализмын үед бол бараг жилд саяас доошгүй тарганы ярьс бэлддэг байсан. Тэгээ одоо таргааг нөхөй хориглоод хууль гаргаад энэ үйл ажиллагаа хэрэгжихгүй байгаа хгүй. Ягаад тэгэхээр улам энэ хууль бус ангийн үйл ажиллагаа давраад байна. Харин тэр тархтай газар тархтныхаа нөөцийг орон нутгийн иргэд өөрсдөө мэдээ тэрийг урт хугацаанд зохистой ашиглах чиглэлээр санаачлагтай ажиллах нь бол энэ нөөцийг урт хугацаанд ашиглах чухал арга зам баггүй. Тэгэхээр одоо энэ чиглэлд ч гэсэн одоо бид нэр одоо анхаарал тавих хэрэгтэй. Нутгийн иргэдэд туршилсан зэрлэг амтны хамгааллын менежментийг хэрэгжүүлэх сэдвт сургалтанд Агнуурын бүс нутгийн амтан хамгаалах нөхөрлийн гишүүд оролцсон юм а. Амралтын өдрүүдэд гэр бүл найз нөхөд хамт олноороо явган аялал хийх газар нэгээр нэмэгдлээ. Орон нутгийн тусгай хамгаалалтын бүс буюу сэлб голын ихтэх цохиод хад чиглэлд зориулалтын тусгай маршрутыг бий болголоо. Энэ газар бол нийс хотын хойд цэг буюу сэлб голын их. Энд ховор ургамал аршин ан амьтад илбэг байдаг. 2012 онд орон нутгийн хамгаалтанд авснаас хойш олон нийтэд хаалттай болсон. Тэгвэл нийслэлийн байгаль орчны газраас хамтарсан менежмент хэрэгжүүлж хамгаалтын бүсэд иргэдэд зориулсан тусгай аяллаа маршрутыг бий болголоо. Иргэд аялахдаа зөвхөн байгаль хамгаалагчийн заавар зөвлөмжийн дагуу аялах юм а. Энд болон буудалж уудна, энд буудалж болохгүй, тэнд одоо юу яаж болно, энд байж уудна гэсэн тийм зааварчилгааг өгнө. Биднээсээ зааврыг дагах юм бол өөрсөндөө аюулгүй тэгээд эрүүл агаартай сайхан зугаалаад явж болох боломжтой. Энэ зам бол одоо ингээд өөр ямар ч нэг тийм маршрутаа гаргаад явах тийм боломжгүй биднээс замын бэлдэж өгсөн байгаа. Нийслэлийн иргэдэд амралт чөлөөтцөгаа эрүүл агаарт өнгөрүүлж богино зайн аялал хийх боломжийг үйлчлэлтэйгээр хэрэгжүүлж байгаагийн нэг нь энэ юм. Сэлб голын ихтэх аяллаа маршрут нь 3.7 км үргэлжлэнэ. Улсын хэмжээнд байгаа 1303 орон нутгийн хамгаалалттай газруудыг өөрчлөх аялал жуулчлалын бүс болгоход анхаарч байгааг байгаль орчны газраас мэдээллээ. Орон нутгийн тусгай хамгаалалттай газрын бидний давуу тал нь иргэдийн төлөөлөгчдийн хурлаар баталсан дэглэмийг хуулиас гадна мөрдүүлэх одоо ийм боломж өгдөг. Тэгээ бид нар энд бүх төрлийн мотор тээврийн хэрэгслийн хөдөлгөөнийг хориглож байгаа.
тогтжуулсан зам чиглэлээс одоо өөр газраар шин зам гаргах зорчхыг за тэгээ байгалийн одоо тааламжгүй нөхцөл байдал үүссэн үед шөнө оройн цагаар зорчхыг бол хориглож байгаа. Яг тэгэхээр энэ бол маш олон зэрлэг амьтантай. Аяллаа шинэ маршрутыг бий болгоход улсын төсвөөс хөрөнгө гаргаагүй. Аяллаа зам тогтчлтыг хувийн хвшлийн хөрөнгөөр байгуулсан төдийгүй байгаль хамгаалах чиглэлд илүү анхаарсан байна. Тухайлбал тухайн бүсэд хог ялгаа ангилах цэгийг бий болгож тогтмол ачиж байна. Ногоон бүст аялал жуулчлалын явган аяллаа маршрутын дагуу үүсэж байгаа. Тэр хог хаягдлыг бас ялгаа ангилсан хог хаягдлыг авах энэ ажлыг одоо ингээм хамтарч ажиллаж байна. Зориултын хог хаягдлыг ялгаа ангилах хогийн савнууд хийж өгсөн байна. Одоогоор нийслэлчүүд төр хурх цэцээгүн зайсан дугуй цагаан Баян зүрхийн товчоо тэмээ хадагсан 5 чиглэлд аялаж байгаа. Ийхүү хойд чиглэлд аялах боломжтой боллоо. Хойд туйлд болдог нохой чарганы уралдаанд Монгол хүн дахин оролцохоор өрсөлдөж байна. 6 хоногийн турш 300 км зам туулах аялалд Монголоос зулцгын лав чаргал өрсөлдөж байгаа юм а. 2015 оноос манай улс энэ тэмцээнд оролцож эхэлсэн байна. Дэлхийд хамгийн хүнд хэцүү спортуудын нэгд тооцогддог хойд туйлд болдог нохой чарганы уралдаанд оролцохоор бүх улсаас залуус өрсөлддөг. Хурдгүйч дэсвэр төвчээрийн хязгаараа батлан харуулж эх орныхоо нэрийг дэлхийд таниулах том боломж гэж үздэг. Лав жаргал оролцох эрхээ авах саналын төлөө өрсөлдөж байна. Түүнд дэмжлэг чухал байгааг хэллээ. Монгол улс маань болохоор яг бусад буюу дэлхий гэдэг бүсд өрсөлдөж байгаа. Тэгэхээр бас энэтхэг Пакистан гэдэг тэ нэлээд бас хүн ам ихтэй орнуудад өрсөлдөж байгаа болохоор бас тэрэнд бас нэлээд бас өрсөлдөн ихтэй л байгаа да. Ер нь бол тэгтээ бол яг тэгэл саналаараа л явна да. Тэгээ одоо жишээ нь тэр энэтхэг төрүүлж байгаа хүн гэхэд одоо өөрийнх нь пэйж хуудсан гэхэд 3 сая 200 мянган хүн дагагчтай байгаа хгүй. Монголын одоо хүн ам тэр чигтэй байна шүү дээ тий. Түүний хувьд уулын спорт хөнгөн атлетикийн төрлөөр хичээлдэг давуу тал нь болж байгаа юм. Хойгийн хүүтгуур амьсгалд нохой чарганы уралдаанд өрсөлдөж байгаа түүнийг залуучууд дэмжиж байгаагаа илэрхийллээ. Залуу хүний бас өөртөө тавьсан зорилго, хүсэл мөрөөдөл маш олон хүмүүсийн итгэл найдварынд байгаа. Гэхдээ ер нь бол Яхогийн маань одоо энэ өрсөлдөж байгаа хэсэг нь болохоор нэлийн чанга бүсэлдээ. Монголчууд өмнө энэ бүсээс гараад ирж исэн юм чинь бас мэдээж гарч ирж чадах боломж зөндөө байгаа. Тэгэхээр бүгд энэ дээр дэмжиж монголчууд хүн болгон дэмжиж өгөөрэй гэж тэгж тийм л төсөлтэй байна да. Хүсэл мөрөөдлийнхаа төлөө маш дайчин явж байгаа залуу байгаа. Тэгэхээр энэ дүүгээ хүсэл мөрөөдлийг биелэхэд нэг ч ахсан алхам нэмхийнсэн гэж хүсэж байна. Тий, хойд туйлын мөсөн дээр Монголын маань төрийн талбай мандах болтойгоо гэж ерөөл дэвшүүлээ да. Бас дээрээс нь санал бол маш чухал байгаа шүү дээ. Тий, одоо энийг хэн шийдэх вэ? Тий, ахан дүүс маань шийднэ. Бидний ахан дүүсийн өгсөн нэг санал манай дүүгийн хүсэл мөрөөдлийг биелэхэд нэг алхам урагшлуулж байгаа. Санал хураалт энэ сарын 15 хүртэл үргэлжлэнэ. Манай улсаас өмнө нь 2015 онд цэнхэр үст буюу цэрэн, 2016 онд Америкийн нэгдсэн улсын бүсээс загдаа 2018 онд номин нар оролцсон байдаг. Харин энэ удаад улс орнуудыг 10 бүс болон хувааснаас 3 бүсээс Монгол хүн өрсөлдөж байна. Анхаарал хандуулж аваад баярлалаа. Цагийн урд мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Улаанбаатарчуудын үндэсний их үүсвэр болсон туул голоос компаниуд олон жилийн турш хайрга дайрга олборлсоор ирсэн нь байгаль орчны доройдол усны хомсдлыг бий болгож, нийслэлчүүд тэр дундаа хаавал дүргийн 13 дугаар хороо буюу туул тосгоны иргэдийн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрх зөрчигдөх болсон. Тиймээс тус хорооныхоо амьдрах орчноо сайжруулах зорилгоор мод тарьж, ногоон байгууламжаа нэмэгдүүлэх зэрэг ажлуудыг хамтран хийжээ. Сүүлийн жилүүдэд хаан улдүргийн нутаг дэвсгэрт карьер олж ирсноор иргэдийн эрүүл амьдрах нөхцөл алдагдсаар байна. Ихэнхдээ иргэд нэг нэгээрээ тэмцдэг байснаа сүүлдээ зорилго нэгдэн хороо дүргээрээ хамтарч эхэлсэн байна. Хаан улдүрэгт лицензтэй 80 гаруй карьер ажиллаж байсан бол тэмцлийн үр дүнд 54 карьерийн үйл ажиллагааг зогсоож чадсан байна. Карьерийн үйл ажиллагаа маань ард иргэдэд маань, малчд маань, мал бүхий иргэдэд маань бол маш хүндрэлтэй. Амьсгалын замын өвчин гаргаж байна, харшил гаргаж байна, тоосчлыг аягүй их бий болгож байна. Энэ карьеруудыг манаас бид нэр 17 оноос хойш ард иргэдтэйгээ аж ахуй нэгжүүдтэйгээ хамтарч ажилласны үндсэн дээр одоо дээжтний бүх байгууллагт ерөнхийлөгчд бусад бүх байгууллагт хандаад одоо энэ 18 оны үед гэх юм бол нийтдээ 80 карьер за 54 карьерийн үйл ажиллагааг цуцлуулж чадсан. Тэгээд энэ маань бол бидний бас
хийж хэрэгжүүлж байгаа ажлын маань нэгэн тод жишээ болов. За хайрга дайрга олбордог компаниуд иргэдийн суурьшлийн бүсэд нэвтэрч айлын хашаа худалдаж аваад ухах нь энүүхэнд гэж иргэд хэлж байлаа. За түүнчлэн зам талбай эвдэх, тоосчлт гэх мэт зүйлс нь иргэдийн эрүүл мэндэд сөргөөр нөлөөлж эхэлсэн байна. За иймд тус хороонд оршин суугчид эвдэрсэн газруудыг нөхөн сэргээх, мод бут тарьж ногоон байгууламжийг нэмэгдүүлэх зэргээр амьдрах орчин нөхцлөө сайжруулах ажлуудыг хийжээ. Бид нар бас дээшээ ингээд уламжлаад хэлж яриад цуцлуулаад байхаас гадна бас тосгоныхын хэмжээнд 2018 оныг ногоон тосгон болох зорилт тавиад ард иргэдтэй аж ахуйн нэгж байгууллагуудтай хаан уул дүүрэгтэйгээ хамтарч ажиллаад 2018 оны явдах юм бол нийтийн эзэмшлийн ногоон байгууламжийг өмнөх жилүүдийг бодвол энэ зөвхөн 18 оны 3 сарын хугацаанд 5 дахин нэмэгдүүлж чадсан. Тэнд бол манай тосгонд нийтдээ оролцоогүй гар бие оролцоогүй иргэд аж ахуйн нэгжид ерөн бол байхгүй. Цаашдаа ногоон байгууламжийг улам нэмэгдүүлж ажиллана гэдгээ тус хорооны оршин суугчид хэлж байлаа. За мөн амьдрах орчноо сайжруулах, мод тарих энэ ажлыг хийхэд хаан уул дүүргийн 13 дугаар хорооны нутаг дэвсгэрт үйл ажиллагаа явуулдаг байгууллагууд маш том үүрэг гүйцэтгсэн гэдгийг хорооны удирдлагууд онцолж байлаа. Засаг захиргааны анхан шатны нэгж буюу хорооны төрийн үйлчилгээг нь хаягийн тодорхойлолт шилжилт хөдөлгөөн хийхээс хэтэрдэггүй байсан үе ард хоцорчээ. Иргэд заавал хотын төв явуулгүй хорооноос олон төрлийн төрийн үйлчилгээг авдаг болж байгаа юм. Тухайлх нь бол хотын засаглалын сайжруулах төслийн хүрээнд иргэний мэдээлэл авалгаа бүртгэлийн бүхий л үйлчилгээг хороонд хүргэж байгаа юм байна. Хаан уул дүүргийн 7 дугаар хороо бол хотын төвөөс бараг 20 км зайтай. Эндхийн иргэд өмнө нь иргэний үнэмлэх солих, дахин захиалах гэх мэт төрийн үйлчилгээг авахын тулд заавал хотын төв явдаг байсан. Замын төгжрөл иргэдийн урт дараал зэргээс шалтгаалж хагас өдрийг зарцуулдаг байсан энэ ажил нь одоо тиймч зовлонгүй болжээ. Цээд зураг авахуулах, банкнд очиж шимтгэл төлөх шаардлагагүй. Ердөө 10 минутын дотор бүхий л үйлчилгээг нэг дороос авч байна. Учир нь нийслэлийн засаг даргын тамгын газар Азийн сантай хамтран төсөл хэрэгжүүлсний үр дүнд орон сууцны болон нотратын лавлага ажилласан жилийн тодорхойлолт иргэний үнэмлэхтэй холбоотой бүхий л төрлийн үйлчилгээг хорооноосоо авах боломжийг бүрдүүлсэн байна. Манай орон дээр иргэний үнэмлэхний бүртгэл урд нь авдаг байсан. Одоо энэ Азийн санхүүжилтээр орж ирсэн байгаа. Тэгээд 16 насны шинээр иргэний үнэмлэх авах 25-45 насны сургалт дахин олголтын иргэний үнэмлэхний сургалт иргэдэд маш хэрэгэлт хэрэгсээд байдаг. Хаан уул дүүргийн 7 дугаар хороо одоо энэ яармгаас цаашаага нисэх яармаг шувуу туул тосгон биокомбинатын иргэдэд манай энэ үйлчлэгийг бол үзүүлж байгаа. Эхний ээлжинд нийслэлийн 7 дүүргийн тус бүр нэг хороонд энэ төслийг хэрэгжүүлсэн байна. Цаашдаа нийслэлийн бүхий л хороог ийм болгохоор төлөвлөж байгаа юм байна. 45 насныхаа сонголтыг би хороон дээр ойрхон хийлгээ. Цаг заваадсан хэмнээд ойрхон надад бол бас сэтгэл маш өндөр байна. Чирэгдэл маш их байсан. Айгүй их асуудалтай. Тэгээ баг нэг өдөртөө багтахгүй баг ажиллаа алдаж бид нар ингээд автобус унааны мөнгө тийм бидтэй цаг зав гэдэг юм айгүй биднэрт айгүй хүндрэлтэй байсан. Одоо бол маш сайхан боллоо. Заавал хотын төв рүү явж бичиг баримт хөөцөлдөх шаардлагагүй болно гэдэг нь иргэдийн хувьд төвөг чирэгдэл багтаагаас гадна хотын төгжрлийг бууруулах, төрийн албаны ачааллыг тэнцвэржүүлэх гээд олон талын ач холбогдолтой юм а. Монголын үйлдвэрчний эвлэлийн хөдөлгөөний алдаа дутагдал, ололт амжилт бүхний амьд төх, хөдөлшгүй баримтыг хадгалж аваа Монголын ууган сонинууд энийг хөтөлбөр сонины 90 жилийн ой тохиож байна. Хөтөлбөр сонин үе үеийн ажилчин ангийн дуу хоолой хүсэл тэмцлийнх нь гүүр болсоор ирсэн билээ. Тус сонинд 30 жилийн өмнө ажиллаж байсан зарим ахмадууд сониныхоо редакцаар зочилж дурсамж яриа өрнүүллээ. Тангадын мандрагыг ихэнх хүмүүс сэтгүүлч, зохиолч, түүхч, зураач гэдгээр нь андахгүй сайн танина. Харин түүний үеийнхэн бол хөдөлмөр сонины мандар гэж авгаална. За учир нь тэрээр хөдөлмөр сонд шог зураг анх зураг зурж эхэлснээр зурах бас нэгэн авьяас нь илэрсэн гэсэн үг. За түүний бүтээлүүдээс дурдвал 21 зул, хөрөг таталбар, хаадын хөрөг зураг, түгшүүрт аялал, саран зэв гэх мэт түүх адал явдлын туужийн ном гээд уншигч олонний талархлыг хүлээсэн олон ном зохиол, уран зураг бий. Тэрээр амьдралынхаа ухааныг зааж сургаж авьяас чадварыг нь нээн хөгжүүлсэн хөдөлмөр сонинд хамт ажиллаж байсан хүмүүстэйгээ уулзахаар ирж байгаа нь энэ юм. Одоо тэр сонгон шалгаруулалт гэх юм уу та. Тэгж бод 2-3 зураач дундаас шилж бод намайг одоо мэргэжлийн бус мөртөө яг ирээдүйтэй байж магадгүй гэд сонгож авсан. За тэгээ сонинд шог зургийг одоо хүчтэй хөгжүүлэхэд их зүтгэсэн. Би миний одоо санаачилснаар 1983 онд хөдөлмөр сонинд шог чарна клуб гэж байгуулагдсан. Хөдөлмөр сонин 1978 онд хөдөлмөрийн гавьяаны улаан түгийн одон, 1986 онд
Түмэн дугаарын ойгороо Сүхбаатарын одонгоор шагнагджээ. За энэ түүхэн хугацаанд хөдөлмөр сониныг бүтээлцэж байсан үеийн сор болсон олон сэтгүүлч бий. За тэдний нэг нь хөдөлмөр сонинд 35 жил ажилласан Содугай юм. Сонингаа бол ер нь редакц дээр бэлэн болгочгоод тэгээд хэвлэх үйлдвэрт шилжүүлнэ. Хэвлэх үйлдвэрийн сонины үйлдвэр гэдэг нь бол үсэг өрн тугалгаар линтип гэдэг өрөх машинтай тэрэн дээр өрнө. Тэгээд дараа нь боон, хянан, уншин, засан их олон дамжлагтай гэсэн. Монголын үйлдвэрчний хэвлэлийн төв хэвлэлийн үүсэл хөгжил туулсан их замын тухай баггүй нөөц хуримтлуулсан хүн бол хөдөлмөр сонины орлогч эрхлэгчээр ажиллаж байсан Содном Цэгмэдугай юм а. Хөдөлмөрчин олон түмний аж амьдралыг хөгжүүлэх явдалд саад дотгоор олж байгаа зүйлийг олж шүүмжлэх тэр дагуу асуудал дэвшүүл зас залруулахад нийтлэлийн бүх бодлогыг ер нь чиглүүлж ирсэн гэж болно. 1980-аад оны дунд үе сүүлч үе гэхэд нийтдээ 173 мянган уншигчтай болж сонин болж инхэн оргил үедээ хүрсэн гэж би боддог юм. Ахмад ажилтнууд сэтгэл шингэсэн он жилүүдийнхээ талаар инхүү ярьж залуучууд нь тэдний үнэт сургаалаас сонсож байсан юм. Дурсамж дүүрэн тус сонины үүх түүхийг мэргэжлийн залуу сэтгүүлчид залгамжлан за өнөөдөр ч гэсэн уншигчдын хүртэл болгож шинэ өнгө төрхтэйгээр үргэлжлүүлэн авч яваад Ахмад ажилтнууд сэтгэл дүүрэн баяртай байгаагаа хэлж байсан юм а. Сэлэнг аймгийн иргэдийн урлын төлөөлөгчид нэгдсэн эмнэлгийн үйл ажиллагаатай танилцлаа. Нэгдсэн эмнэлэг 17 сум 6 тосгоны 110 мянган гаруй эргийн тусламж үйлчилгээ үзүүлдэг байна. Энэ ондол гэхэд тус эмнэлэгт 10 гаруй тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийсэн байна. Тус эмнэлэгт 2016-аас 2018 оны хооронд аймгийн төсвөөс 1 тэрбум орчим төгрөгийн хөрөнгө оруулалт хийсэн байна. Харин энэ онд эрүүл мэндийн салбарын хөгжил хөтөлбөр 5 төслийн хүрээнд эмнэлгийн хог хаягдал, ариутгал, лабораторийн засвар үйлчилгээ, тоног төхөөрөмжийг шинжлэх зэрэг цөөнгүй ажлыг хийж байгаа юм байна. Шинэ техник технологи нэвтэрч байна. Одоо 10 гаруй тэрбум төгрөгөөр тавигдаж хөрөнгө оруулалт хийгдсэн энэ одоо хөрөнгө бүтээн байгуулалтын маань ажил одоо хэр байгаа юм бэ гэдгийг одоо өнөөдөр үзэж сонслоо. Тэгээд харьцангуй одоо бас сэтгэл хангалуун байна. Иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчид нэгдсэн эмнэлэг дээр ажиллаж төсвөө санхүүжүүлсэн хөрөнгө оруулалтын ажлыг газар дээр нь үзэж танилцсан үр дүнг нь тооцсон байна. Түүнчлэн тэдэнд тулгарч буй хүндрэл бэрхшээл дараагийн ээлжинд хийгдэх хөрөнгө оруулалтын санхүүжлэлийг шийдвэрлэхэд чухал ач холбогдолтой юм а. 2019 оны төсвөлдөр бас нөгөө хүчил төрөлхтний цогц одоо системийг тавьж өгөх одоо ийм саналыг бид нар хүлээж авч байна. Иргэдэд ямар одоо олон чирэгдлүүдийг одоо энд нэг доор шийдэх боломжтой гэдэг талаар бас мэдээлэл аваад явж байгаа нь бол нэг талаас бас их чухал байна. Эмнэлгийн тоног төхөөрөмжөд шинжилэл хийж эмч мэргэжилтнүүдийн ур чадвар сайжирснаар бүс нутгаас Дархан Улаанбаатар хотыг зорих өвчтнүүдийн урсгалч буурсан байна. Монгол улсын уугуул үйлдвэр сүү компани ард иргэдийнхээс сүүн бүтээгдэхүүний хэрэглээг тасралтгүй 60 жил хангаж иржээ. Өглөө бүр малчны хотноос хэрэглэгчдийн гарт шинэхэн сүүгээ хүргэх чухал ажлыг гүйцэтгэдэг малчид харилцагчид баяраа тэмдэглэж байна. Сүү хувьцаат компани хоногт 30 тонн сүү боловсруулах хүчин чадалтайгаар үйл ажиллагаагаа эхэлсэн бол өнөөдөр хоногт 200 тонн сүү боловсруулдаг дэлхийн стандартад нийцсэн үйлдвэр болон өргөжжээ. Өглөө бүр хэрэглэгчдийн гарт 70 гаруй нэр төрлийн шинэ бүтээгдэхүүн хүргэхэд үйлдвэрийн ажилчдаас гадна 6 аймгийн 2500 гаруй малчин, орон даяар 3000 гаруй гэрээт борлуулагч хамтран ажилладаг байна. Сүү хувьцаат компани хамт олон 60 жилийн босгон дээрээ үйлдвэрлэл худалдааны их ажлыг олон жилийн турш хамтдаа үүрэлтсэн харилцагчтай хүлээн авч хүндэтгэл үзүүллээ. 30 хэдэн жил сүү компанида сүүгээ нийлүүлсэн. Одоо бол 20 литр сүүг нийлүүлж байгаа өдөртөө. Би одоо сүү хувьцаат компанид бол 11 жил одоо хамтарч ажиллаж байгаа. Тэгээ манайх бол Дархан уул аймагт бол гэрээт борлуулагч гэж явдаг. Тэгээ Дархан уул аймгийн одоо нийт ард түмэн хэрэглэгчтэй бол сүүсүн бүтээгдэхүүнээр бол ханган ажиллаж байгаа. Энэ үеэр 15 жилийн хугацаанд 200 мянган литр сүү бэлтгэн нийлүүлж хүн амыг эрүүл хүнсээр хангах үйлсэд үнэтэй хувь нэмэр оруулсан Пүрвж болон 2018 онд хамгийн олон литр сүү нийлүүлсэн өсөх ирээдүйтэй залуу малчтаа шагнаж урамшуулсан юм а. За биднийг сүү компани менежментэд орж ажиллахад үндсэндээ гадны сүү бүтээгдэхүүн Монголын зах зээл дээр ноёлж байсан. Өнөөдөр бол бид үйлдвэрүүдтэйгээ хамтран хэрэглэгч та бүхэнтэйгээ хамтран энэ байдлыг бол өөрчилж чадсан байгаа.
Сүүх цад компани Монгол улсын топ 13 хувьцаат компани нэг. Тиймдээ ч нэгэн жарны түүхийг хамтдаа бүтээлдсэн бүх харилцагчдаа 60 ширхэг хувьцаа бэлгэлсэн нь энэ үдшийн онцлог үйл явдал байлаа. Компани хамт олон ой хүрээндээ ажилчид, харилцагчид, хэрэглэгчид рүү чиглэсэн олон ажил хэрэгжүүлэхээр төлөвлөж байна. Цагийн урд мэдээллийн хөтөлбөртэй хамт байгаад баярлалаа. Хөтөлбөр олон улсын мэдээгээр үргэлжлэн хурж байна. Олон улсын мэдээг танилцуулахаар томж цогтой студид ажиллаж байна. Оройн төргий. Оройн төргий. За өнөөдөр дэлхийд дахинд анхаарал татсан үйл явдал бол Германы Христийн ардсан холбоо намын шин даргаыг сонгосон явдал байнамаа. За Германы эрх баригч Христийн ардсан холбоо нам өөрийн удирдагчаар Ангела Меркелийн оронд 56 настай Аннегрет Крамп-Карренбауерыг сонголоо. За сүүлийн бараг хагас 100 жилийн хугацаанд Германд одоо эрх барьж байгаа Христийн ардсан холбоо намын даргын сонгуул ямар нэг өрсөлдөөнгүй болж байсан гэж хэлж болох бөгөөд за хизээч даргын албан тушаалд 2-оос илүү хүн нэрээ дэвшүүлэн өрсөлддөггүй байсан юм а. За тэгвэл энэ удаагийн намын их хурлын төлөөлөгчид нэлээд олон нэр дэвшигчээс даргаа сонгох хэрэг гарч 2 шатны санал хураалтын дүнд 52-ийн эсрэг 48 гэсэн маш бага зөрүүгээр намын ерөнхий нарийн бичгийн дарга Аннегрет Крамп-Карренбауер сонгогдлоо. За Германы консерваторуудын их хурл зөвхөн Германы гэлтгүй мөн гадаадын хэвлэл мэдээллийн хэрэгслийн анхаарлыг маш ихээр татсан юм а. Энэ нь консерваторууд намын даргаа сонгохын тулд шинэ арга барил хэрэгэлсэн гэхээс илүүтэйгээр тус намыг 18 жил тасралтгүй удирсан Ангела Меркель намын даргын албанаас бууж байгаатай холбоотой байсан юм. За Христийн ардсан холбоо намтай хамт эрх барих хөвсөлд багтдаг социал-демократууд өнгөрсөн 18 жилд бол одоо 10 дарга сольсон байх жишээтэй байдаг. За нэмцүүд даргийнхаа нэрийг АКК гэж товчилж байна. За хатагтай АКК 999 саналаас 517 санал авч 2 дахь шатны санал хураалтаар сонгогдсон. За түүний өрсөлдөгч Фридрих Мерц 482 санал авсан юм а. Христийн ардсан холбоо намын даргыг 2 жилийн хугацаатай сонгодог. За Аннегрет Крамп-Карренбауер өмнө нь сар мужийн ерөнхий сайд байж за сүүлийн 1 жилд Христийн ардсан холбоо намын ерөнхий нарийн бичгийн дарга буюу өөрөөр хэлбэл тамгын газрын даргын албыг хасж байсан юм. За хатагтай АКК намын дарга боллоо гэдэг Германы улс төрд ямар нэг дөрвтэй өөрчлөлт орохгүй хэмээн нэмцүүд харж байгаамаа бас. За өнгөрсөн 10 дугаар сарын сүүлээр Христийн ардсан холбоо нам Бавар болон Гессен мужид болсон сонгуульд амжилт муутай оролцсонтой холбогдуулан Ангела Меркель намын даргаасаа бууж 2021 оны намар буюу одоо энэ парламентын бүрэн эрхийн хугацаа дуусах хүртэл канцлерийн албандаа үлдэнэ гэдгээ мэдгдсэн. За Крамп-Карренбауер бол Меркелийн дэвшүүлсэн хүн. За намаа удирдагч гэлээ канцлерт ая тал зассан ивэр байна гэж зарим судлаачид бас үзэж байгаа юм. За энэ юу гэсэн үг вэ гэвэл хатагтай АКК үйл ажиллагаагаа бүх юм байдгаараа үлднэ гэсэн дөрвөн үгээр л одоо илэрхийлэх бололтой юм а. Гэхдээ энэ намын шин дарга юм болгонд Меркелийг дагна гэсэн үг бас биш. За Германы хэвлэл мэдээлэл түүний үзэл баримтлалыг нийгэм эдийн засгийн асуудалд Меркелээс арай зүүн бодолтойч бусад асуудалд консерватив байр суурь баримтлана гэж тайлбарлаж байгаа юм. Их Британий ерөнхий сайд Тереза Мэй тэргүүлдэг сайд нарын танхимын гишүүд хэрвээ парламент Европын холбоотой байгуулсан тохиролцооны төслийг дэмжихгүй бол өөрт нь одоо огцорхоос өөр арга байхгүй гэдгийг анхааруулсан тухайд Daily News Telegraph сонин уламжилж байна. За сонины мэдээснээр ойрын өдрүүдэд танхимын гишүүд хатагтай Мэйд Брюсселээс Брекситийн асуудлаар бай боломжийн нөхцөл бүхий тохиролцоо байгуулахыг бас ятгах бололтой юм. Хэрвээ энэ сарын 11-ний өдөр Британий парламент Европын холбооны дээд хэмжээний уулзалтаар хэлэлцэж батлсан тохиролцооны эсрэг санал өгч за ерөнхий сайд Европын холбоогоор буулт хийлгэж чадахгүй тохиолдолд хатагтай Мэй ажлаа өгөхөөсөөр аргагүй байдалд орох юм а. За Тереза Мэй засгийн газрын ихэнх гишүүд парламент тохиролцоог өнөөгийн хэлбэрээр дэмжихгүй гэдэг тийш хазааж хэлбийж байгаа юм. За Европын холбооны гишүүн орны удирдагчид өнгөрсөн сарын 15-ны өдөр Их Британтай Брекситийн асуудлаар тохиролцоонд хүрч Лондонтой тогтоох ирээдүйн харилцааны улс төрийн тунхагийг баталсан. Тохиролцоо хүчин төгөлдөр болохын тулд Европарламент болон Британий хууль тогтоочид хэлэлцэж батламжлах ёстой. За төсөл дэмжигдэхгүй тохиолдолд засгийн газрын одоо гүн хямрал нүүрэлж Британий парламент хатагтай Мэй засгийн газарт итгэл үзүүлэх хэсэг асуудлаар санал хураахад хүртэл хүргэж болжгүй байгаа юм. За Их Британи улс 2019 оны 3 дугаар сарын 29-нд Европын холбооноос гарахаар төлөвлөж байгаа.
За холбооноос гарсны дараа 2020 он хүртэл үргэлжлэх шилжилтийн үе нь эхлэх ёстой юм а. Америкийн төрийн департаментын хэвлэлийн албаны дарга Heather Nauert нэгдсэн үндэсний байгууллагад суух Америкийн нэгдсэн улсын байнгын төлөөлөгчийн ажилдаа орохыг тэсэн ядан хүлээж байгаагаа мэдгдлээ. За мөн тэрээр төрийн нарийн бичгийн дарга Майк Помпеод дэмжлэг үзүүлсэнд нь талархаж байгаагаа илэрхийлсэн байна. Төрийн нарийн бичгийн дарга ноён Майк Помпео таны багт багтаж ажиллах нь миний хувьд нэр хүндийн хэрэг төдийгүй тантай хамт миний туулж өнгөрүүлсэн зам Америкийн нэгдсэн улс дэлхийн давцанд тэргүүлэх нь маш чухал гэдгийг илтгэн харуулж байна. Хэрвээ намайг энэ албан тушаал батлах юм бол би Америкийн ард иргэдийн ашиг сонирхлыг тууштай урагшлуулах болно. Би шинэ ажилдаа орохыг тэсэн ядан хүлээж байна гэж хатагтай Nauert Twitter хуудсандаа бичсэн байна. За Heather Nauert нэгдсэн үндэсний байгууллагад суух Америкийн нэгдсэн улсын байнгын төлөөлөгчөөр томилогдох тохиолдолд уламжил ёсоор засгийн газрын гишүүн болохгүй юм байна. За энэ бол Трампын засаг захиргаанаас гаргасан шийдвэр. За тэгээж төрийн нарийн бичгийн дарга Майк Помпео байнгын төлөөлөгчийг засгийн газрын гишүүн байлгахыг эсэргүүцсэн байдаг юм а. За Nauert 2017 оны 4-р сарын 24-нд төрийн департаментын хэвлэлийн албыг тэргүүлж 2018 оны 3-р сарын 13-нд төрийн нарийн бичгийн даргын олон нийтэд харилцах орлогчийн үүрэгт ажлыг гүйцэтгэх болсон ийм эмэгтэй юм. Харин төрийн департаментэд ирэхээс өмнө тэрээр телевизийн Fox News сувгийн нэвтрүүлэгч байсан байна. За 2017 оны 1-р сараас хойш нэгдсэн үндэсний байгууллага суугаа Америкийн нэгдсэн улсын байнгын төлөөлөгчийн албыг хасч байсан Nikki Haley 10-р сарын 9-ний өдөр огцорно гэдгээ мэдгдсэн. За тэрээр 2019 оны 1-р сард ажиллаа өгөх юм а. Өнөөдөр Японы парламент хуулинд өөрчлөлт оруулж, дайны дараах түүхэнд анх удаа улс орондоо гаднаас ажиллах хүч авахыг хоригдсон хоригийг цуцлалаа. За энэ шинжлэл эх оны 4-р сараас буюу улс оронд санхүүгийн шинэ он эхлэх тэр үеэс хүчин төгөлдөр болох юм байна. Япон улсад ажиллах энэ зөвшөөрлийг өндөр мэргэжсэн мэргэжлтнүүд, за тухайлбал эрдэм шинжилгээний ажилтнууд, багш нар, хөгжимчид, спортын дасгалжуулагчдад олгох юм байна. Биеийн хүчний хүнд хөдөлмөрт гаднаас ажиллах хүч авах нь Японд хориотой. Гэхдээ сүүлийн үед энэ тал дээр хязгаарлалыг сулруулах явдал ажиглагдж байгаагийн нэг нь хөгжиж байгаа орнуудаас дадлагжигчид урин ирүүлэх болсон байдаг. Харин одоо Японы засгийн газар гаднаас ажиллах хүчин татах шинэ систем боловсруулж ажил хэрэг болгох гэж байгаа маань. Эдгээр хүмүүсийг ажиллах хүчин маш их дутагдж байгаа эдийн засгийн 14 салбарт ашиглахаар зэхэж байгаа юм байна. За жишээлбэл барилгын салбар, хөдөө аж ахуй, өвчтөн болон ахмад настуудыг асрах, хөлөг онгоцны үйлдвэрт гадаадын ажиллах хүчинг ашиглахаар болж байгаамаа. За Япон хэлний хангалттай мэдлэгтэй гадныханд 5 жил хүртэх хугацаагаар виз олгох боловч тэдэнд Японд гэр бүлээ авчрахыг нь хориглох юм байна. За илүү мэргэжсэн хүмүүст визээ хугацаа харгалзалгүй сунгахыг зөвшөөрөх бөгөөд байнга оршин суух виз хүртэл олгох боломжтой болж байгаамаа. За байнга оршин суух виз авсан хүмүүс Японд гэр бүлээ авчрах эрхтэй болох юм байна. За өнөөдөр дэлхийн дахинд олон улсад өрнсөн анхаарал татсан мэдээллүүд ийм байна. За баярлалаа, амжилт хүсье. Баярлалаа. Одоо үргэлжлүүлэн үзэгч та бүхэн спортын мэдээ хүлээн авах нь. Спортын мэдээг сэтгүүлч Ууган Баяр хүрэхэд бэлэн боллоо. Орой минь төргий өгнө. За орой минь төргий. За ингээд үзэгч та бүхэндээ өөрийн их оронд болон хэлийн чанад өрнсөн спортын сүүлийн мэдээллийг хүргэх гэж байна. Олон улсын автомашины холбооноос зохион байгуулдаг оны шилдэгүүдэд шагнал гардуулах ёслол хүндэтгэлийн үйл ажиллагаа Оросын улбооны улсын Санкт Петербург хотноо болсон байна. За энэ жилийн оны шилдэг тамирчнаар Формула 1 ангиллын 5 удаагийн аварга Льюис Хамилтон тодорсон байна. Мерседес багийн нисгэгч Льюис Хамилтон Санкт Петербург хотод Формула 1-ийн дэлхийн аваргын 5 дахь цомоо гардан авлаа. Олон улсын автомашины холбооны уралдаануудад төрүүлсэн тамирчид мөн энэ өдөр цомоо гардан авцгаасан юм. Хамилтон цаашид илүү олон амжилт гаргахыг зорино гэдгэлээ. Мөн тэрээр хэвлэл мэдээллийнхний дунд явуулсан санал асуулгад хамгийн өндөр санал авч оны шилдэгээр тодорчээ. Санкт Петербург хотод Хамилтоноос гадна ралли кроссын дэлхийн аварга Йохан Кристоферсон, раллигийн дэлхийн аварга Себастьян Ошонер мөн хүрэлцэн эрсгэлсэн байлаа. Формула 1-ийн дэлхийн аваргад ерөнхий дүнгээр 2 дугаар байр эзэлсэн Себастьян Феттел, 3 дугаар байр эзэлсэн Кими Райконен гэсэн Феррари багийн нисгэгчид мөн шагналаа гартан авчээ. Дэлхийн аваргын 5 дахь цомоо өргөсөн Хамилтон Мерседес багийнхандаа талархаж 2019 онд энэ амжилтаа хадгална гэж ярьсан байна.
Мерседес гэдэг гайхалтай баг байгаагүй бол би энд ингээ зогсож байхгүй байх байлаа. Би та нарт маш их талархаж баярлаж байна. Багийн арын албанд олон хүн ажилладаг. Та нар бол жинхэнэ бааtruуд шүү. Энэ гайхалтай шагнал та бүхний ажлын үр дүн. Та бүхэн үүнийг хүртэх хэрэгтэй гэдгийг хэлмээр байна. Сүүлийн 6 жил Мерседес баг үнэхээр гайхалтай ажилласан. Би 12 дахь улиралдаа уралдлаа. Кими зодог тайлах болоогүй тун азтай хэрэгэ. Хэрвээ тэр уралдгаа болчих бол би хамгийн ахмад нисгч нь болох гээд байна шүү дээ. Бид эх жил илүү их хичээж энэ нэрчээ хадгалахыг зорино. Хэмилтон энэ жил 5 дахь удаага дэлхийн аварга болж домогт нисгч Хуан Мануэль Фангиогийн амжилттай энэ зэрэгцэн. Одоо түүний дээр 7 аваргын түрүүтэй Михаил Шумахер бичигддэг үлээ. Өргөжлүүлээд сагсан бүг сонирхчдод та бүхэнд Хойд Америкийн үндэсний сагсан бүгийн холбоонд өнөөдөр болсон сонирхолтой Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын мэдээг DD-шийн 7, Sky Media-гийн 11, Univision-ийн 13, Сансарын 3, MNBC кабелийн 41 дэх сувгаас хүлээн авч үзээрэй. Олон улсад томоохон бүтээн байгуул чиглэг бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн санхүүжилтийг хөрөнгөний зах зээлээс босгодог жишг байлаа. Монголын хөрөнгөний зах зээлч бас сүүлийн жилүүдэд эрчимтэй хөгжиж байгаа. Хөрөнгөний зах зээлийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг шин тутам эдийн засгийн аймаг та бүгд төлөх болно. Гадаадын банкны салбарт одоогийн байдлаар 10 гаруй арилжааны банк үйл ажиллагаа явуулж байна. Энэ салбар санхүүгийн зах зээлийн нийт активын 95%-ийг дангаараа эзэлж байгаа юм а. Банкны салбартай холбоотой сүүлийн үеийн мэдээллийг эдийн засгийн тав байр. Монгол улсын эдийн засгийг 2018 онд 5%-аар 2019 онд 6.3%-аар өснө гэсэн тооцооллыг олон улсын валютын сангаас гаргаад байна. Бид эдийн засгийнхаа өсөлтийг тогтвортой байлгахын тулд юун дээр анхаарч хэрхэн ажиллаж байна вэ? Эдийн засгийн тайван олон улсын шинжээчид эдийн засагчдын байр суурьтайгаар хүргэх болно. Монголын мэдээ телевизийн орон нутгийн мэдээ хөтөлбөр Монгол орны 21 аймагаас өөрийн тусгай сурвалжлагч нарийнхаа газар дээрээс нь бэлтгэсэн мэдээллийг бодиттой шуурхаагаар үзэгч та бүхэнд хүргэх болно. Анхангаа аймаг дахь сэтгүүлч анх манлай. Монголын мэдээд сурвалжлагч Саран Чимэг. Монголын мэдээ сувгийн сурвалжлагч Наран Цэцэг. 2017 оны Монгол улсын Шилдэг аймаг Өмнөг аймагаас Дархуул аймаг дахь сурвалжлагч буян шиг мэдээлж байна. Улсын хөгжил сумаас сумын хөгжил багаас эхэлнэ. Говьалтай аймгийн 18 сум 2 тосгон 84 багийн ард иргэдийн аж амьдрал цагийн мэдээллийг 200 га талбайг нь хашаажуулж 22 худлыг гаргахнэ. Онцлог үйл явдлын мэдээллийг бэлтгэн өргөнэ. Орон нутгийн мэдээ хөтөлбөрийг үзэгч та бүхэн даваа суваг баасан гаргуудын 19 цаг 40 минутаас хүлээн авч үзээрэй. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтрэж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна. Тухайн өдөр их оронд болоод олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлог 3-5 үйл явдлын эргэн тойронд тоймчид мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Үйл явдал хэрхэн өрнөв? Үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн? Ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг тоймчид олон талаас нь анализ хийж үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн 1 цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй хүргэсээр байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихыг бидэнд байна. Энэ бол тойм тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөрийг тойм жалдан гэрэл, цэнд, сэтгүүлч үр цайх, олон улсын тоймч цогтоо, төвчин жаргал, редактор Ариун Чимэг нар үзэгч танд хүргэж байна. Нийгэм дөрнөж байгаа хамгийн их анхаарал татсан ард иргэдийн эрх ашигтай холбоотой сэдвийг 91 кг-ийн жингийн нийт 15 тулаан болсон байна. Тэмцээний эхний тулаан эмэгтэйчүүдийн 51 кг-ийн жинд хэлчийн спорт хорооны тамирчин Гүндэгмаа, аврагч спорт хорооны тамирчин Алтан Цэцэг нэрийн хооронд боллоо. Энэ тулаанд хөх булангаас тулалдсан Алтан Цэцэг өрсөлдөгч ялж мөнгөн медалийн бооцол хангаад байна. Алтан Цэцгийн хувьд маргааш алдар спорт хорооны тамирчин их жаргалтай аврагын тулаанаа хийнэ. Харин эмэгтэйчүүдийн 57 кг-ийн жинд алдар спорт хорооны тамирчин Оюун Эрдэнэ тэмцээний 2 дахь ялалтаа авлаа. Түүний хувьд жиндээ алдар спорт хорооны тамирчин болор туултай алтан медалийн төлөөх тулаан
тулаанаа хийнэ. Мөн өнөөдөр эмэгтэйчүүдийн 60-69, 75 кг хэмжээнд Эрдэнэс бокс клубын тамирчин Намун, Зевсринг клубын тамирчин Лавг Цэцэг, Дорнот аймгийн тамирчин Шин Цэцэг болон Хилчээ спорт хорооны тамирчин Эрдэнэ Туяа, Ширэнбэли клубын тамирчин Мигмар Жаргал нар шигшээ тулаанд өрсөлдөх эрхээ тус тус авсан байна. За мөн өнөөдөр эрэгтэйчүүдээс сүүлд спорт хорооны тамирчин Имбрахим, Хилчээ спорт хорооны тамирчин Бат Очир нар сүүлийн тулаанаа хийж зодог тайллаа. Монгол улсын үндсэн хууль батлагдсан өдөрт зориулсан шатар сонирхчдын нийслэлийн авраг шалруулах тэмцээн эхэллээ. За энэ удаагийн тэмцээнд нийслэлийн дөрвүүдээс шалгарсан нийт 80 шилдэг шатарчин оролцож байгаа юм байна. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ивэл дор шатар сонирхогчдын авраг шалгаруулах тэмцээн 6 дахь жилдээ зохиогдож байна. Энэ тэмцээний анхан шат буюу дүүргүүдийн авраг шалгаруулах тэмцээн өнгөрсөн 11 сард зохион байгуулагдсан юм. За шатар сонирхогчдын дүүргийн авраг шалгаруулах тэмцээнээс шалгарсан эрэгтэй 55, эмэгтэй 23 шатарчин тэмцээнд өрсөлдөж байна. Тэмцээнээс шалгарсан эрэгтэй 18, эмэгтэй 6 шатарчин улсын авраг шалгаруулах тэмцээнд оролцох эрхтэй болно. За шатарчид энэ тэмцээнд Швейцар системийн дагуу 8 үүрэг тоглоно. Өнөөдөр тэмцээний хүрээнд 4 үүрэг тоглосон бол шатар сонирхогчдын дүүргийн аврагууд маргааш тодорхой юм байна. Спорт сонирхчдоо та бүхэндээ бям гарагийн спортын мэдээг хүргэлээ. Баярлалаа Уна. Мэдээ сонирхолтой байлаа. Эрхэм үзэгчдээ одоо та бүхэнд нийт нутгаар цагаагаар мэдээллийг танилцуулъя. Бүлгийн шөнөдөө 24 өдөртөө 14 хэм хүйтэн. Улаангом шөнөдөө 29 өдөртөө 20 хэм хүйтэн. Ховдо шөнөдөө 27 өдөртөө 15 хэм хүйтэн байна. Алтай шөнөдөө 32 өдөртөө 19 хэм хүйтэн. Улаастай шөнөдөө 29 өдөртөө 21 хэм хүйтэн байна. Тасан цэнгэл шөнөдөө 34 өдөртөө 23 хэм хүйтэн. Баян хонгорч шөнөдөө 27 өдөртөө 14 хэм хүйтэн. Мөрөн шөнөдөө 27 өдөртөө 17 хэм хүйтэн. Хатгалч шөнөдөө 29 өдөртөө 19 хэм хүйтэн. Цэцэрлэгч шөнөдөө 23 өдөртөө 14 хэм хүйтэн. Хар хорин шөнөдөө 24 өдөртөө 15 хэм хүйтэн. Арга хэрч шөнөдөө 23 өдөртөө 14 хэм хүйтэн байна. Булган шөнөдөө 27 өдөртөө 15 хэм хүйтэн. Дархан хотод шөнөдөө 24 өдөртөө 17 хэм хүйтэн. Эрдэд хотод шөнөдөө 23 өдөртөө 17 хэм хүйтэн. Чойрч шөнөдөө 28 өдөртөө 16 хэм хүйтэн. Сүхбаатар шөнөдөө 26 өдөртөө 18 хэм хүйтэн байна. Зүүн хараад шөнөдөө 27 өдөртөө 18 хэм хүйтэн. Зүүн мод шөнөдөө 26 өдөртөө 17 хэм хүйтэн. Багнуурч шөнөдөө 29 өдөртөө 17 хэм хүйтэн байна. Чингис хотод шөнөдөө 30 өдөртөө 17 хэм хүйтэн. Баруурт шөнөдөө 27 өдөртөө 16 хэм хүйтэн. Чой болсон шөнөдөө 26 хэм хүйтэн өдөртөө 16 хэм хүйтэн. Мандалгойд шөнөдөө 27 өдөртөө 14 хэм хүйтэн. Далан задагдад шөнөдөө 24 өдөртөө 12 хэм хүйтэн. Хам богдод шөнөдөө 20 өдөртөө 10 хэм хүйтэн. Сайн шандад шөнөдөө 24 өдөртөө 12 хэм хүйтэн. Замын өдөр шөнөдөө 24 өдөртөө 12 хэм хүйтэн. Нийслэл Улаанбаатар хотноо шөнөдөө 25 өдөртөө цас будар нь 17 хэм хүйтэн байна. Эрхэм үзэгчдээ бид та бүхэн цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн бям гарагийн дугаарыг танилцууллаа. Бидэнтэй хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Маргаашийн амралтын өдрөө ая тухтай сайхан өнгөрүүлээрэй.